За энэ өдрийн мэндийг хүргэе. Цацаа подкаст маань эхэлж байна. Хэсэг хугацаанд намж юм байсан дуучлаарэ. Хүүхдүүд маань ойрхон 3 жоох хүүхдэд очирс араараасаа дараалж өгдөөд араас нь өөрөө өгдөөд ингэ нэг хэсэг хугацаанд подкаст дээр жанцсангүй. За ингээд шууд подкастнда орё. За ямар ч байсан эхлээд хэлэхэд 1-р хуйлыг буюу нөхрөө яг байгаагаар нь хүлээж авах, өөрчлөлт гэж битгий оролдоорой гэсэн энэ одоо аргыг хэрэглээд нөхөртөө хэрэглээд ямар үр дүн гарав, юу болов, яг юун дээр нь чадахгүй байна, ямар асуудал ахиад байна, тэрийгээ сайн комментэн дээр бичээрэй. Тэгээд бас хуваараа ингээд чатаар бас орж иж байгаа хүмүүс байгаа. Тэгээд мөлий хүмүүс орж иж байгаа болохоор бүгдэнд нь бас ингээд бичээл ах юм цаг завны үед бас жоохон тиймэрхүү байгаа. Ямар ч гэсэн та хэд манд бичээд байгаа би ингээ боломжийн хэрээр хараад хариу өгөөд байхыг одноо. За тэгээ хоёр дахь нууц маань хоёр дахь хууль маань юу вэ гэхээр эрэгтэй хүнийг магт гэж байгаа. Энийг бүр маш сайн чэжилж аваарэ. Эрэгтэй хүнийг баян магтж байгаарэ. Яагаад гэхээр яг энэ хэрэгцээ маань өөрөө эрэгтэй хүний хувьд одоо сэтгэлзэн хувьд хэрэгцээнүүд гэж байгаа штэ. Тэгвэл эмэгтэй хүний хувьд сэтгэл зүйн ямар хэрэгцээ байдаг вэ гэхээр нөхөртөө хайрлуулах, нөхөртөө инхрийлүүлэх, тэврүүлэх, үнсүүлэх. За ийм хэрэгцээ хамгийн чухал гэдэг бол эрэгтэй хүний хувьд хайрлуулах, халамжлуулах нь хамгийн чухал хэрэгцээ биш. Хамгийн чухал хэрэгцээ нь өөрийгөө магтуулах байна. Энэ юу вэ? Эрэгтэй хүний хувьд бол хоол унднаас ч хамгийн чухал. Одоо бүр тийм чухал ахна штэ. Тэгээд өдөр бүр шаардлагатай байдаг. Хаяа нэг биш гэсэн үг. Яг л өдөр болгон хоол унд идчихэж байгаатай яг адилхан гэсэн үг. Усаагаар шиг гэсэн үг. Бүр усаагаарнаас чухал ээж магадгүй. За яг бүр ингэж дүүцүүлж хилжиж л амьхандаа ойлгох гэдэг юм л да. Хамгийн чухал хэрэгцээ энэ бол эрэгтэй хүний нөхрийн чинь хамгийн чухал хэрэгцээ гэдгийг л битгий мартаасай. Эмэгтэй хүмүүс болохоор хайрлуул, халамжлуулах хэрэгцээ нь хамгийн чухал байх гэж боддог. Энэ бол бидний хувьд юм шүү. Нэг бол эрэгтэй хүний хувьд хамгийн чухал нь секс ах гэж боддог эмэгтэй хүмүүс. Эхнэрүүд гэтэл яг хамгийн чухал юм нь болохоор эрэгтэй хүний хувьд өөрөөрөө бахархах сэтгэл буюу одоо өөрөөр хэлбэл эхнэр нь өөрөөр нь бахархах. Эхнэр нь өөрийг нь хүндлэх. Тэгээд өөрийг нь одоо миний нөхөрцтэй би нөхрөө миний нөхрийг хийснийг хар та нар гэд яг тэр нэг магтж байгаа яг тэр момент бол эртний үеийн хувьд хамгийн чухал байдаг бах нэ. Тэгээ энэ аягуул сонио хий ерөөс эндээ эртний хүмүүс ерөөс хандгу одоо яг л ингээл нэг өөрийнх нь ингээл байнгын бид нар ингээд хизээч ингээд хоол ундд ханч цатахгүй өдөр болгоно л өглөөсөө л идэж уух юм хоол унд эргүүлдэгтэй яг адилхан энэ бол ерөөсөө эрэгтэй хүний хувьд сэтгэлийнх нь хувьд одоо гол тэжээл нэхгүй гол хоолно. За тэгээд энэ хизээч хандгүй яг энэ сэтгэлийнх нь хувьд тэжээл гэж ярьсан шүү дээ. Яагаад ийм байдг юм бэ гэхээр эмэгтэй хүн яг нэг төрөлхийн нэг ээж хүн хүүхдтэй хайрлах нэг тийм их хүний төрөлхийн нэг зүүн билэг гэж байдаг шүү дээ. Тэгээд яг тэрэн шиг эрэгтэй хүний хувьд бүр яг тэр байглаасаа одоо өгөгцөн өгдөл нь юу гэдэг гэхээр одоо тэр болчин өөртөө заяагцсан тэр болчин шүрмэс чадал хүч чадал энэ бол тэ энэ бие махбод нь болохоор бүр байглаасаа эмэгтэй хүнийгээ гадны ямар нэгэн хүчнээс хамгаалах за тэгээд эмэгтэй хүнийг удирдан жолоодох халамжлах ийм хариуцлагатай төрсэн хүмүүс гэдэг нь өөрсөнд нь байн сануулж идэг байнал та. Тэгэхээр тийм учраас бүр ингээд нэг байглаасаа өвөгдсөн өвөгдөл учраас тэрийг ингээд зогсоох аргагүй, тэрийг таслах аргагүй. Одоо их хүн хизээд ингээд нэг үр хөвгтийн хандлаа, үр хөвгтэй хайрлах хамгаалах яг нэг тэр зүүн билгэнд байнга байж идэг штэ тий. Яг тэрнтэй л адилхан гэсэн үг гэдээ ойлгочиход болох юм аа. Тэгээ энэ эртэй хүн одоо яг энэ өөрөөр энэ бахархаад байгаа энэ сэтгэл нь болохоор маш эмзэг. Харахад ингээд эртөө манд булчин шүрмсэн зангирсан ингээд бүдүүн хатуу ингээд уу шиг том ирчүүд мөртлөө одоо эртөө үний одоо маш эмзэг зөөлөн сэтгэлтэй гэж ярьдэн штэ дотроо тэр нь яг энийг хэлээд байгаа байхгүй юу. Тэрийг нь ингээд гутаан доромжлох ямар нэгэн байдлаар тэрийг нь өгөөс тэр нэг жижигхэн юм яг айгүй маш мэдрэгэр мэдэрдэг л гэсэн үг.
Ер нь энэ бол эртний хүний бүр цуснд нь одоо тэр бие сэтгэл бүх юмд нь бүр ингэ нэвт шингэсэн гэсэн үг. Ерөөсөө л гол юм нь л ерөөсөө яг өөр өөрө бахархах, тэрийгэ бусдаас мэдрэх, тэр тусмаа эхнэрээсээ мэдрэх. Энэ бол хамгийн чухал. А хэрвээ дэрэгдэн байгаа эмгтэй хүн нь өөрийг нь хүндлэхгүй, за энэ өөр өөрө бахархаад байгаа сэтгэлийг нь ямар нэгэн байдлаар дормжлох юм бол тэр хүнд яг ямар мэдрэмж төрүүлдэг вэ гэхээр одоо яг боддоор ярих юм бол яг өөрийг нь ингээд бүр ингээд хутгаар сийчж байгаа юм шиг гэж байгаа байхгүй юу? Одоо яг төрөхөд бид нэр аягүй хөвддөг штэ тий. Яг тэр өвдөлтийг чинь эрэгтэй хүн ямар үед мэдэрдэг вэ гэхээр яг эхнэр нь өөрийг нь доромжилж байгаа, өөрийг нь тоохгүй байгаа, өөрийг нь доош нь хийж байгаа, өөрийг нь шүүмжилж байгаа. Яг тэр үед мэдэрдэг гинэ. Мэдрэгддэг өөрт нь. Тэгэхээр бодит амьдрал дээр ч гэсэн би яг ингээл нөхрийнхөө харц руу нь харж байгаа л ер нь бол баян харц руу нь аягүй харж ажигладаг л да. Тэгээд яг нэг өөрийг нь нэг одоо гомдоох ч юм уу доромжлох жоохон шүүмжлэх өөрийг нь үгүйсэх нэг тийм төрлийн үг хэлэхэд тэр хүний тэр харц нэг бүр нэг эрс ингээл нэг шал өрөөлөл явчихдаг. Нэг тийм цог золбоо нэг гал нь гинт байхгүй болол нэг тийм нэг заа заа гэсэн маягтай ол явчихдаг байхгүй юу. Тэгэхээр болж өгөл тийм үг өгүүлбэр үйлдэлээс зайлсхийгээсэ. А тэгээ бид нэр яг ямар үг өгүүлбэр үйлдэлийг хийхээр нөхрүүд маань гомдоод байна. Тэр өөрөөр бахархах тэр сэтгэлийг нь гэмтээгээд байна гэдгийгээ бид нэр одоо аюу сай өөр өөртөө хийж байгаа зүйлсээс ажиглах хэрэгтэй болж байгаа гэсэн үг. А тэгээд яг энэ нөгөө байглас үүгц энэ өгөгдлөө хамгаалахын тулд одоо зарим нэрчүүд маань одоо юу яадаг төргөн ааш гаргах магадлал айгүй өндөртэй байдаг хэрэгтэй хүмүүс. Тэр нь одоо яаж илэрхвэ гэхээр жишээлбэл одоо алгадаад авдаг ч юм уу, зүйлийг цохиод авдаг ч юм уу, эсвэл амар муухай нэг орилдаг ч юм уу, түлхээд авдаг ч юм уу, нэг тийм хэрцгий байдлаар, зодод цох байдлаар бас хаяа илэрхээд байдаг л да. Энэ бас нэг талаараа юу харуулж байна гэхээр өөрөөхөө тэр нөгөө өөрөөрөө бахархах тэр сэтгэлээ ихнэртэй одоо тэр доромжлуулахгүй доош нь хилгүүлэхгүй тулд өөрийг хамгаалж байгаа бас нэг reaction гэж одоо хариг урвал гэх юм уу да тий яг ийм зүйл гэж бас ойлгож болох юм байна. Өөрөөр хэлбэл эн чи одоо тэр яг нэг тэр хутгаар сэжээд байгаа тэр өвдөлтийг дахиж мэдрэхгүй төлөө гэсэн үг байхгүй юу? Би энэ өвдөлтийг ахиж мэдрэмээргүй байна гэж ингэ хийж байгаа гэсэн үг. Тэгээд эхтэн хүмүүс маань бас ингээд яг тэр дахин тэр өвдөд байгаа тэр өвдөлтийг мэдрэхгүй тул бид нар ч гэсэн ингээд нөгөө нэг ингээд яачгаар чинь хашгираад нөгөө нэг юмаа ингээд хийхгүй ингээд цогтож гүгээд идэв чинь яг тэрнтэй адилхан эрдчүүд маань яг энэ өвдөлтийг ингээд мэдэрчхээр дахиад өөрийгөө тэр өвдөлтнөөс хамгаалахын тулд өөрийгөө тойруулаад одоо нэгсэндээ тэр өвдөлт хинээс ирж гинүү яг тэр хүнтэй ахиж харьцахын тулд өөрийгөө тойруулаад ингээд хань босгочдөг. Яг энэ бол бодтоор бол ингээд хань биш шүү дээ. Яг ингээд хийсүр ойлголт шүү дээ энэ тий. Өөрөөр хэлбэл эхнэртэйгээ харилцах харилцаанда өөрөөр хэлбэл өөрийнхөө сэтгэлийн хань тэр нээлттэй байдлыг хаачдаг гэсэн үг. Хаалгаа хаачдаг гэсэн үг. Өөрийнхөө дотор юу болж байгаа, юу бодож байгаа, цаашдаа яамаар байгаа тэр бүх зүйлээ ингээд ярихгүй, хэлэхгүй хумаад хаачна. Дээрээс нь таныг гар хөөлн бүр яг нэг тахирдтай хүн шиг болчихно. Гар нь ч таныг харилгаа бай чинь үг нь ч танд гой үг хэлэхээ бай чинь нэг иймэрхүү байдалтай болчихно. Ерөөсөө л яг нэг тийм хилгүү дүлий. Тэгээ таны хэлж байгаа үг сонсох байж чинь дүлий болчихно. Аа танд ямар нэгэн гоё үг хэлэхээ байж чинь, өөрийгөө илэрхийлэхээ байж чинь, ямар нэг юм санаагаа илэрхийлэхээ байж чинь. Яг нэг жижигүрийн нэг амьдралтай болчихно. За энд нэг хэлэхгүй бол энэ бас уурлаад жанжанжан гэдэг юм чинь нэг юм судлаа үн гэсэн нэг юм хилээдэг гэсэн маягтай нэг тийм жижигүрийн амьдрал гэж ярьдаг шүү дээ. Нэг тиймэрхүү маягтай болчихно. А тэгсэн мөртлөө яг ойр орчныхан болохоор найз нөхөд илүүдтэй хүмүүстэй маш хилэн далонг ярилцсан өөрийн сэтгэлээ гэнэ. Тэгэнгүүт нөгөө эхнэрүүдийн хувьд одоо яг ямар мэдрэмж төрдөг вэ гэхээр бас шар гозоогоо надад ч гэсэн яг ийм байдал бас хэд хэд удаа тохиолдчихсэн. Нөгөө энэ арга сайн мэдхгүй байх үед надтай ингээл ярих нэг тийм нарийн шир юм ярихгүй байгаа мөртлөө найзуудтайгаа илүүдтэй юм яриад инээ чайнагаал. Тэнгүүт миний бүр өстө уур хүрэл бүр шар гозоогоо энэ яхараа ингээд надтай юм ярьдг байж чинь өөр хүнтэй ярьт ингээл тэгээд дахиад ингээл араас нь хөөцөлтөл хөрүүлгээл чи яхараа ингээд дод гэвэл ингээл гих мэдчлэнгээр гэсүг. За тэгэхээр одоо энд нэг юм ингээд тодорхой болох хэрэгтэй байгаа байхгүй яг эмэгтэйчүүд эхнэрүүд биднэрийн яг ямар хийдэг үйлдэл маань үг маань одоо яг нэрчүүдийн одоо энэ өөр өөртөө итгэх
үргэлж энэ магтуулахыг хүсээд байгаа энэ сэтгэлийг нэг ингээд шархтуулаад байдаг вэ гэхээр заримдаа санаатай, заримдаа санамсаргүйгээр. А санаатай бол мэдээж бид нар бүр ингээд яг нэг уур хүрсэн үедээ бүр нэг бодож бодож байгаа бүр нэг хамгийн хорон үгийг ингээд бүр уурын хүртэл нэг зэвүүн ингээд хоолооныхоо өнгийг хүртэл нэг зэвүүн дээрээ тавьж хэлдэж штэ нэг санаатаагаар. Би бол бас аюулт хийдэг байсан. Хаяа бас ер нь тэгчгээд ээ. Ер нь миний гол хамгийн дутагдaltaй зам чанарын нэг бол энэ л дээ. Би бол ингээм эмгтэн хүмүүс шиг чи та ингээ хэрэлдэггүй мөртлөө бүр яг бодож бодож байгаа тэнийг яавал би бүр ста нэг ста бүр нэг нам унахаар нэг үг хэлнэ гэж бүр бэлдэж байгаад бүр яг тэр үгээ хэлчихэд нэг санаа амардаг. Тэгээ яг тэр хиллээд эцээд яг одоо ингээ бодохоор яг сайн үр дүн авчирдаггүй ах вэ? Улам л нөгөө ингээ хүнээ цааш нь өөрөөсөө түлхээд илүү хоолтой бит хоёрын харилцаа ингээ улам хүн дэрэд улам нэг тийм хүйтэн хүндийн харилцаатай болгоод ээ тийм бэлээ. А санамсаргүйгээр гэхээр одоо жишээлбэл эмэгтэйчүүд маань бас мэдэх мэдэхгүйгээр санамсаргүйгээр бас нэг найзуудынхаа хажууд эсвэл хамаатан садныхаа ялангуяа ээж аавын хажууд ч юм уу бусад ирчүүдтэй харьцуулаад эсвэл тэр чадрын ингээд нэг тутуугаар үнэлээл тэ эсвэл ямар нэг үг хэл амаараа доромжлоо алтай нэг муухай янз бүр үг хэлээл хэн үгсээ арчааг бид нар нэг тийм арчааг гэдэг үг аюу хийргэлдэж штэ хэн станы арчааг ар дурак байж байгааг нь хараад агаар энэ төр гэх мэтлэнгийн тэр арчааг гэдэг үг бас амар сонсогддог гэн амар сонсогдтой юм шиг хэрэгтэй юм за тэгээд одоо өшөөч яг ер нь ингээл яг доромжлуулж байгаа яг энэ үди яг ер нь зарим ер нь л их их хэрчүүд маань эрсдэ ингээс бүр нэг царайнь хувьс гэж уурал авчдээ штэ. А яг хо зарим нэг бас нэг хүлээдтэй нэг ганц нэгүүд нь дуугартгүй яж болох юм. Гэхдээ дуугартгүй ч гэсэндээ бид нар чинь дотроо ингээд айгүй ингээд гомдоод шархалч идэг юм байна л да. Дээрээс нь бид нар бас зарим эртний хүмүүсийг одоо тэр гадаад байгаа үзмжээр нь шоолох одоо тэр өөрийнх нь гаргаж байгаа тэр нэг ата хөдөлгөө зан ааш юу гэдгээр тэрүүгээр аягүй тийм ингээд шоглож харцдаг шүү дээ. Ингээд доош нь хийх маягтай. Инээж жагаал бид нэр хөөрхөн урдталт нь гарч инээж жагаал доош нь хийгээд идэв шүү дээ. Тэгэнгүүт нөгөөтх нь бас ингээд эргээл бид нэрийг доош нь хийгээл инээгээл инээгээл доош нь хийгээл. Тэгт яг үндэ бид нар лоо ч гэсэн ингээд хандаалны доош нь хийгээл инээхээр би ингээд нүүрэн дээр инээж байгаа ч гэсэн яг цаана ингээд аягүй хөх тийм нэг энэ намааг ингэж боддгийм би. Энийг ингэж за тэгвэл яхаа чи тэгвэл тэгж байгаа бол би чамаа дараа тэгний гайгүй ингээд дотроо ингээд шүд зуух маягтай нэг иймэрхүү харилцаа ингээд болоод байдаг штеп. Тэгэхээр цаадуул чи бас дотроо бас ингээд бас гомдол байж идэм байнал та. Ер нь тэгэл одоо хамгийн одоо шархтуулах юм нь ерөөсөө л тэр хүнд итгэхгүй байгаагаа харуулах гэж байгаа байхгүй. Одоо жишээлбэл юу гэдэг. Одоо ингээд жишээлбэл одоо гэрт ингээд эртний хүний хэрэгцээ гарах одоо шил хүнд юм өргөгч юм уу эсвэл за ингээл одоо цахилгаан хэрэгсэл идэвэрлээ гэж бодъё. За хамгийн наазах нь л одоо юу яадаг ч одоо ингээл крант бөглөрлөө. За тэгэхэд одоо юу дий? Аа энэ үтээр одоо бөглөөс нь гаргаж худлаа эсвэл энэ үтээрийн орой ирээд гаргасаар адил мүүд бүтгүү зүгээр бошоохон шиг сэлэсрийн дуудаад энийг янзлуул чи энэ хүлээгээд бүтгүү эсвэл тэгээ алга болчихт эсвэл зас чи ингээ юм улам эвдлээ ачт ингээ мэтчлэнгээр шууд нөгөө сэлэсрийн дууддаг цахилгаанчны дууддаг ч юм уу хамгийн наазах та. За тэгэл одоо нөгөө хүүхдэд ийм юм өгөх цаг ингээл ажил төрөлдөө гараа явлаа хүүхдүүдэд ийм юм өгөх цагийн за энэ энийг өгөөрэ гэж хиллээд явлаа араас нь байм бай эргэж уцтаал өгснө ийм юм өгснө хүүхдүүд хоол хийснү яасну ээснү гэх мэтлэнгээр ингээд баян одоо эргэж нөгөө юм ингээд сануулгах гэх мэтлэнгээр те өөрөөр хэлбэл одоо нэгс нь тэр хүнийг одоо хүсээгүй ахт нь бид нар аюулт зөвлөгөө өгдөг. А за тэгээ энийг одоо яахаар ань гэлд нэг хаяа бас нэг асуудсан штэ цаадуул чинь тэгэнгүүт л бид нар чинь пүүх яг үүндээ бол тэр хүн доцроо ингээд өөрийнхөө хийж байгаа юм их нэртэ анхаарал одоо их нэрийн анхаарлыг татах тэг их нэрээсээ бас нэг ганц нэг гайгүйг сонсчгоо л амхандаа ингээд тэгдэг ихэнхэнд тэгэхэд бид нар болохоор яг үнэхээр зөвлөгөө хүсэж гин гэж одоод яг нөгөө эмэгтэй хүмүүс нэг хоорондоо нэг зөвлөгөө айгүй амар өгдөн штэ бүр ингээд тултална тэр шигэ сэтгээд бид нэрт аа бэ гэж жүнжүнжүн гээл ингээл зөвлөөд ирэхэд цаад хүнд маань бас юугээд ойлгогддтук вэ гэхээр бас л өөрийн чадрын дутуу үнэлэлч одоо ийм юм чадахгүй тийм юм чадахгүй юм чи одоо энийг суралц тэрийг суралц гэж байгаа юм шиг сонсогдтол ингээл бас нөгөө нэг юу нэг бас гинтээд байдаг юм бэ аа өшөө бас нөгөө санхүүгийн хувьд бас айвуух ингээл бид нэр ирчүүдийг одоо айвуух ингээл бас иймэрхүү байдалд оруулдаг
одоо юу гэдэг мөнгөгүй ах чийх гэдэг юм чи гэдэг юм уу тий. Ана олж байгаа орлого чи хаана ч үрхгүй ах чи зүгээр юу хүснэ чи да ч гэдэг юм тий. Энийг иймэрхүү бай өнг айсаар харьцах. За эсвэл ингээл заримдаа ингээл одоо эхтэн хүмүүс ингээл ингээд ажил дээрээ ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар нэг тодорхой хэмжээний өөрийнхөө хувьд ингээд амжилт гаргачаад тэрийг ингээ айгүй эхнэрээрээ ингээ мактуулах гад биста тэгээд ингээд гэл өнгөт оон заа заа гэл нэг тийм тоосон нэг тийм нэг юу болохгүйгээр те бид нар ингээл өнгөрөөчдөө шүү дээ оон заа заа тийм оон гэл яг энэ үед нь л бид нар бүр ингээл айгүй хөөргөл те бараг тэнгэрт нэстэл нь ингээл магтахснаа маань л давааг нь ингээд ер нь л эхтэн хүмүүсийн хийсэн юм ер нь л их голдог шүү дээ ингээл аяг тавг за тэр гэр орны ажлаас гадна одоо бусад өөр төрлийн юмнуудыг одоо ингээл чидээ энийг нэгжгүй яса энэ чинь ингээнгцэн биш тэр чинь ингээнгцэн биш нөгөө хийцэн байгаа тэр нэг амжилттай тэр олд юмыг олж харахгүй мөртлөө тэр эмгтэн хүмүүсийн ер нь онцлог юм шиг байна дандаа тэр нөгөө нэг болохгүй бүтггүй юмнуудыг айгүйх олж харна тэгэл чи энийг нэгжгүй яса чи тэрийг нэгжгүй яса ингээл гих мэтчлэнгэр тэгээ одоо ямар нэгэн асуудлыг одоо шийдвэрлэх тал дээр ингээд тухайн нөгөө нөхрийнхөө санал бодол шийдрийг нь санал бодол шийд юутай бас нийлэхгүй энэ бас ингээд аюу хэмтэй юмс гэр бүл дээр ингээд ажиглагдаад тий. Үгүй би тэгэхгүй би тэгнэ гэж бодохгүй наа чи тэгдэж штэ чи наа чи тэгдэж штэ чи тэгдэм мэддгүй маань шиг ингээд гих мэтлэнгэр тэгээ бас нөгөө ажил мэргэжлийн аюух шүүмжилдэг штэ бид нар тий. Аа өгсөн чиний дээр тэгдэг чинь ямар хаваад чи тэгэл дээр тэгээ тэгсэн мэс дээр чи наадах чи ингээл ажиллаад байдаг цалин цагаа өгдөг ч юм уугүй ч юм уу. Одоо тий наадах чи хийлээгээ тэг ямар цалин цагаа чи нэмэгдэх юм уу өлгтэй юм яах юм уу гэхэл ингээд бид нар нийт нэг доош нь хийсэн байталтай шээ чаавас байж байгааг ингэсэн маяг тий. За тэгээ бас нэг гол өөлдөг юм нь болохоор бид нар чи нөгөө тухайн үний хада гадаад өнг үзэмж байдал штэ одоо шил өмсөн хувц тэгэл тэр гиз гүзээ уньчсан үнч юм уу те сахал сан байгаа ахгүй ч үсээ засуулж гэдэг юм те нэг юм гадаад үр дүрхтэй холбогдлоогоор тэгээ бас нэг юм нь болохоор бид нар бас аюу ингэдэж штэ чист намайг байхгүй бол энийг хийж чадах юм уу чи ер нь надтай надгүй байсан бол штэ өнгөрөх баха гэд бид нар аюух өөргө ингэ дээшээ дүүйл гэж ингэж ярь би бас яг ингэж аюух ярьдаг байсан. Одоо ч гэсэн хаяа тэр занга тавьж байгаа хаяа ингээл өөрөө чиста надгүй бол нэр ингэж тийгтэй. Энэ чи ингээл хийчих юм чи чиш. Ингээл хийчихдээ чи гэдэг чинь л яг цаагаараа чиста надгүй бол нэрэ чи юу ч биш юм биш гэсэн. Яг тэр санаа ингээ өгчээд юм байна л да. Яг нэг иймэрхүү байдлаар урт удаан ингээ харьцаад ахаар нөгөө олон жил амьдраад тэлхэр нөө эмгтэн хүмүүс маань өөртөө ч мэдлгүй ингээд баг багаар ингээд нөхрөө ингээд мэрсээр хагаад бүр юу ч үлдээхгүй болгоцсон байт юм байна л да. Ингээл яг хулган шиг ингээл нөхөр хажуунаас ингээл мэрэл. Тэгээ ингээсээр гад нүү ирчүүд чи өөрсөндөө итгэх итгэлгүй. Цаг золбоогүй, хиймэргүй гэж ярьдэн штэ. Тэгээл нэг унжигаал ажилнаж бүтггүй, нэмэлт орлогоч орж ирэхгүй, улмал уруудаал ингээл. Тэгэхээр нөхрүүдийн яг иймэрхүү байдалтай амьдрал нь байгаа бол тээ. Өөрөөр хэлбэл санхүүгийн хувьд, мөнгө төргөний хувьд ингээд хангалттай өөртөө гэсэн хүс юм аа ингээд чөлөөтэй авчдаг аа нөхрүүдтэй хайрлуулаад ингээд дуртай хэдэн үнсүүлээл те ийм сайхан харилцаатай байж чадахгүй байгаа яг өөрийн чинь амьдрал яг өөрийн чинь боцноор биш нэг л биш ингээд нэг яваста нэрэ байгаа энэ бит хоёрын амьдралын байгааг энэ гэд ингээд дотроо яг бодож байгаа бол яг энэний уг үндэс нь бас өөрт чинь бас байгаа юм байна шүү гэх эхнэрүүд маань бас бодосоо. Эхнэрүүдийн хувьд болохоор ихэнхэнд нөгөө нөхрүүд рүүгээ ингээд буруу тал ингээд харуулсан. Шинэ нэг юм нь арчаатай байсан бол энэ нэг юм олигтой байсан бол өдөд ингэж амьдрахгүй байсан гэдэг дээр ингээд тавьцсан яваад байдаг. Ингээд хэсэг хугацаанд ингээд яг урт хугацаанд ингээд үрслээд тахсан бол нөгөө сэтгэлийнхэн дарамтнаас гарахын тулд нөгөө ирчүүд маань тамхинд их ордог байх нь, айрх уудаг байх нь, гадуур их явдаг байх нь, гэртээ ирэх сонирхолгүй болдог байх нь нөгөө төрүүний нэгдүгээр юун дээр яриадсэн шиг тэгж явж байгаад тэр сэтгэлийн дүүргэх, өөрийг нь магтах, өөрийг нь хайрлах, өөрийг нь ингээд дэмжиж ингэж ярддаг эмгтээчүүдэд баг багаар татгацсаар гаад нийгмийдхэд өөр нууц амраг гэдэг яриач эндээс гардаг байх нэ. За ийм байдалтай болсон юм чи юу нөгөө романтик юу таныг баярлуулах юу таныг тэврэх юу таныг үнсэх юу таныг ийлж таалах юу таныг ойр ойрхон оролдох секс мекс бүр холдоол те ийм хүү байдалтай болно шүү. Бүр хүндрэхээр юу руу очих вэ гэхээр бэлгийн чадваргүй болох те магадгүй гаж зуршилтай ч үлэр магадгүй. Хэрвээ яг одоогийн нөхцөл байдал дээр амьдрал дээр яг иймэрхүү байдлаар эргэжтэй хүн аль хэдийн ийм болцсон байгаа бол буцаагаад ингээд яг байранд нь оруулахын тулд
Одоо эн чинь яг ийм байдал төрхийн тулд 1-2 хоногийн дотор ийм болчихоо, 1 жилийн дотор ийм болчихоо штэ. Нилийн олон жилийн ийм байдалтай байжгаад ийм байдал руу орсон гэсэн үг. Тэгэхээр хэрвээ ийм байдалтай хүнтэй байгаа бол эхнэрүүд маань нөхөртөөгөө яг яаж одоо шүүмжлэх байх юм бол улам л тэрнэр рүүгээ орно, тэрнээсээ гарч чадахгүй гэсэн үг. Тэгэхээр нөхрөө алхам тутамд нь баг зүйлийг хүртэл ингээ ажиглаад нөхрөө маш сайн хүндлээд одоо магтаад би эрх хүн шүү, би өөрөө бахархаж байна, би ста нэр мундаг юм аа гэж бодох. Яг тэр бүх юуг нь ойл одоо өгөхийн тулд үгээ цигнээд үйлдэлээ цигнээд удаан хугацаанд ингээ явж чадах юм бол аажимдаа нөгөө эртэй хүн маань одоо өөрчлөгдөх болно. Эмэгтэй хүмүүс маань ер нь ингээд эртний үний алдаа тогтцоолыг ингээд сайн шүүмжлээд хилээд байгаа юм бол бид нар ойлгоод өөрчлөгдөх бах гэж ойлгоод аюул шүүмжилдэг хүүхдүүд ээ ч гэсэн бид нар тэгдэг эртний хүүхдүүд ээ ч гэсэн гэтэл хизээч оо та өчнөө олон жил шүүмжиллээ одоо ингээд байгаа байдлыг хардаа өөрчлөгдөж үү нөгөө багалын өөрчлөгдсөн байж магадгүй оо таны үгэлд болохоос цалхаад те гэр бүл авч үлдэхин тулд яг үнэндээ бол тэр үнэн сэтгэлээсээ тэр өөрчлөгдөөгүй яж магадгүй. Тэгэхээр яг өөрчлөлт гэдэг зүйлийг яг ийм шүүмжлэл шүүмжилсэн ярианаас биш те. Одоо яг энэ өөрг нь баг багаар ингэж байнгын ингэж магтаж урамшуулснаар олж авна шүү. Тэгээд ерөөсөө таны хэлж байгаа энэ үг үйлдэл чинь яг яаж нөлөөлж ийн гэдгийг зүгээр л нүднийх нь харцнаас харчих инээж гин үү. Тэр үгийг хэлэхэд хувьс гээд царайнь хувьс гээд явчих гин үү? Эсвэл ингээд нэг тийм өөрөөрө бахарсан цаанаа нэг жогтой энийг гэдэг нь үү те? Ер нь бол ингээд эртний хүмүүс чинь аюу том юм зүйлэн төлөө зорж авдаг штэ. Бизнес амжилттай болгох. За тэгэл байртай, мөнгөтэй одоо дандаа том юмны төлөө те. Өр хүүхдүүдтэй сайхан сургууль сургах ч гэдэг юм тий. Тэгээ энэ нь болохоор яг хэцийн дүндээ болохоор одоо мөцхөн мөнгө төрөхтэй болоо л тий. Энэ хамгийн чухал байдгүй мэн л та тэдний хувьд хамгийн чухал нь яг энэ бүхнийг би ингээд хийгээд чадчихлаа шүү гэд тэрийг ингээд ихнэртэй хэлж тэрийг нь ихнэр нь хүлэн зөвшөөрөх яг тэр нэг мэдрэмжийг авахын тулд эцээ эцэд эрэхтэй хүмүүс маань ингээд байнгын ингээд том зүйл рүү зорж ингээд тэмүүлж хийж явж байгаа юм л да. Тэгээ яг энэ яг ингээд амжилттай явж байгаа том зүйлэн төлөө ингээд зориглоод явж байгаа энэ үед нь одоо янз бүрийн амжилтыг ингээд одоо хитэрхийх магтчвал одоо бүр хамраас хөө тэнгэрт гараа явчих бах гэж эмгтээчүүд бодоод бас ингээд үг хэлээ цигнээд нэх яадггүй гинэ бас хэлдэггүй. Би ч гэсэн бас ер нь тэгж боддог байсан. Аа ингээд хилэнгүүт л угаасаа яг ингээд бүр нэгдэгдэгнээл ерөөсөө бараг л надаас өөр хүн бараг энэ дэлхийн ертөнд төр байхгүй гэж байгаа юм шиг л аашлал эхлэнгүүт миний бас дургу үрэл хөксөн миний ингээд орос хувийн нэрийг бас олж харчих зөвхөн өөрөө өөрөө гэл гэдэг хаа ингээд шаргаа зогоо дахиад би ингээд өөрийн доош нэгэл өөрөө ингээд дүүйлгэл хөө хөксөн чи минь би байхгүйсэн бол чиний хийж чадахгүйсэн гэх мэтлэнгээр ингээд хайрцдаг байсан л да. Аа тэгсэн чинь буруу байсан, энэ бол үнэхээр буруу байсан. Ямар нэг юм хийгээ явчихт нь би бол бас ингэж боддог байсан л да. Ингээд одоо хажууд нь байгаа би энэ алдаа тутагтлын хэлэхгүй бол өөр энэ хүнд хин хийх юм бэ? Нөгөө хэд нь бол тэгэл наана энийгэл цаана муулаад явж байгаа юм чи би ингээд сайн хэлэх ёстой гэж одоо би чи хэл одоо хэлэхгээтэй хэлэхтэй ингээд зөв сайхнаар ойлгуулж хэлж чадахгүй шүү дээ. Эмхтэй юм чи ингээд хэлээл ингээд үргэлжлээл яриад явах юм бол нөгөөт нь аяндаа шүүмжлээл шүүмж болоод чи тэгээд ингээд одоо тэгэл ингээд дутагтлалтай талуудыг нүүлгэж гаргаж ирээл те. Тэгээд нөгөө бахарах гал өөрөө бахарах гад байгаа сэтгэлийг бас ингэ шархлуулаад эхэлдэг юм байна л да. Энэ эртний хүмүүс маань өөрөө яг ингэдэг нэг эхнэрээрээ ингээл нэг магтуулаад эхнэр нь өөрийг ингээл бахарахж байгаа. Яг тэр үед эртний хүн яг юу мэдэрдэг вэ гэхээр өөрийгөө бүр яг ингэ жинхэнэ эр хүн бүр ингээл баатар шиг мэдэрдэг юм байна л да. Энэ том болсон эртний хүн гэлтгүү эртний хүүхдэд ч гэсэн яг тийм мэдрэмж төрдөг юм. Тэгээ яг ингээ эртэ хөхтэй одоо хайрцах гол түлхүүр нь юу гэхээр яг ингэж л хайрцсан гэнэ ерөөсөө өөрийг нь байнга өөрт нь жинхэнэ эрх хүн шүү гэдгийг мэдрүүлэх. Тэгэх юм бол эртэ хөхт маань өөртөө маш ихтгэлтэй болдог гэж байна. Тэгээ ингээ магтаад ахаар чинь нөгөө эртэ хүн чи өөргөө ингээд амар гоё эрх хүнээр ингээд мэдэрхэрч өөртөө ихтгэлтэй болоод тэгэл баян ингээл нэмсэглэл те ажил нь цаанаасаа бүтээлнэ гэл нэг тийм цог цолбод хиймэртэс тө хүүхаа гэл ерөөсөө шал өөр болдог. Эмэгтэйчүүд минь эрчүүдээс болж өгөл магтаал эр хүний үүргээ гүйцэтгэж байгаа тэр өчүүхэн зүйл дээр нь ч гэсэн өөрийг нь ингээл өргөж өгөөл те. За чимэстэй эр хүн шүүс чимэн станаар мундаг эр хүн шүү гэдэг нь баян мэдрүүлээд байгаа нь хамгийн чухал ах нэ.
За тэг яг хо заримуд нь бас асууж магадгүй яг юуг нь яг юу гэж магтах юм бэ гэд нөгөө магтал сураагүй ихэнх нь нөгөө байнгын шүүмжилдэг болохоор яг юуг нь яг яаж магтахаа бас сайн мэдгүй байж магадгүй. А нэгдүгээрт та тэр хүнийхээ нүд рүү харц руу нь харах юм бол бүр сайн байна. Тэгээд тухайн хүнээ бас тодорхой хэмжээгээр гарын бариад ч юм уу эсвэл илээ юу тэврээд ч юм уу те зөөл хүн яг нэг өөргөө нэг тайван байгаа үед ч юм уу тэр хүний одоо бие галбарыг магтаж болж байна, болчин шүрэмсэж болно, дуу хоолой, сахал үс, царай те одоо сексийн үед ч гэсэн магтаж болж байна, өндөр сайхан чирэг биен магтаж болж байна. А за тэгэл одоо тэр машин тэрэгтэй холбогдлоо машин жолоод хурч чадвар ч яж болно. За тэгэл ер нь одоо тухайн хүний маань өөрийнх нь давуу одоо сайн чанарууд нь юу гэдгийг тэрийн л магтаад байхад болно гэсэн үг. Ажлыг нь магтаж болно. Одоо танаа нөхрийн чинь хийдэг ажил нь одоо бусад салбараас арай өөр нарийн мэрэгч шаардсан бол тэр нарийн мэрэглийн шаардж болж гээ. А харин тэрнээс шин нөгөө гэр орны ажилд оролцсон те тэр ор хураасан одоо аяг угаасан гэх мэтлэгний тэр нэмэгтэй хүмүүсийн хийдэг те тэр жижиг шааж гэр орны жижиг шаажиг ажил гэхээсээ илүү яг энэ нэг өөрг нь эр хүн гэдгийг мэдрүүлэх ийм зүйлүүдийн төлхөө магтаасай. Багцаар бие тооч болоо гэж битээ айгаарэ. Тэгтээ дүргүй цаан чи нийгэмдэр өчнөө олон ийм асуудлууд өчнөө олон хүмүүстэй хайрцаж байгаа. Тэгэхээр тэр болгоны шийдвэрлэхэд ингээд хайрцаад явж явах та аянда цаанаасаа нийгмээс ингээд байнгын ингээд дээрээс ингээд даруулгатай байж идэг учраас тэр нь санаа зовтолгүй шүү. Яг өөр өөр нь бахархж байгаа их нэртэй байна гэдэг бол эхтэн үед бол одоо хамгийн аац жаргал байдаг юм аа. Өөрөөр хэлбэл тэр эхтэн хүний сэтгэлийн ундраган нь болж амьдраарэ гэж эмгтээчүүдээс хүсье. За тэгээ яг энэ хоёр дахь энэ хуйлаа хэрэгжүүлээд нөхрөө ингээд магтаад эхлэнгүүт зарим эрчүүд маань бас яг ингээд өөртөө чинь магтангууд л өөртөө чинь маш гоё хайрцна гэж бодчихлээ. Зарим нь болохоор бүр эсрэгээр амар муухай хайрцаатай бүр энэ ч юу вэ гэмээр хайрцаж магадгүй. Яа тэгэхээр нөгөө урд нь ингээд яг тэр хан босгочоо сэтгэлийн хан гүнд ингээд бүх юм ингээд нууцсан байгаа энэ хүн чинь яг ингээд өөрт нь итгээд өөрөөр нь бахархаад эхлэхээр за одоо би энэ хүнд итгээд ингээ хамаг юмаа ярьж болох юм байна шүү. Би өөр нь ийшээгээ бүх юмаа гадагшлуулж болох юм байна гэж ойлгоцсон хүн чинь нөгөө өчнөө олон жил хураагдсан ингээ тэр сэтгэлийн гүнд байгаа юм ингээ нэг ингээ сад ингээ тавингууд тэр дотор нь байсан уур бохомд бүх юм нь ингээ ийл гарч ирэх магадaltaй шүү. Өөрөөр хэлбэл ууралч чадахгүй уцаарлж чадахгүй тэрийг аягүйх ингээ барьдаг байсан гэсэн үг одоо гэр бүлийн хаан төлөө одоо амьдралаа авч үлдэхин төлөө. Тэгэхээр тэр нь ингээ гадагшлуулж магадгүй ер нь бас тэгж гадагшлалт юм бэлээ. Тэгэхээр яг энэ үеийг бас сайн ойлгоод яг иймэрхүү байдал гарах юм бол битгий ингээд өөдөөс нь бас муухай ашлаарэ. Дэвчээртэйгээр ахиад үржүүлээд яг тэр байдлаараа ингээд харилцаа дагаар тэр бол хэсэг хугацааны л асуудал шүү гэж хэлмээр байна. Тэгээ түрүүний подкастн дээр нөгөө нөхрийнхөө сайн талыг ингээд заавал цаасан дээр бичээрэй гэдсэн шүү дээ тий. Тэр яг тэр заавал тэр бичсэн тэр цаасан дээр бичсэн тэр сайн талуудаа ахиад нэмээд ингээ бичээд байгаараа илрүүлээгүү мартцсан анзаарж байгаагүй сайн талууд нэмэгдээ л гарч ирээд байт энэ. Тэгээд яг тэр сайн чанарууд нь гарч ирэхэнгүүт нь л тэр доор нь л та магтаад байгаарэ. За тэгээд төсгөлд нь хэлэхэд миний яригадаад байгаа энэ сэдвүүд маань зарим нэг хүмүүст бас таалагдахгүй байж магадгүй. Зарим хүмүүс маань ингээд яахаараа эмгтээчүүд бид нэр дандаа ийм одоо их нөхрийгээ хайрлах, нөхртөө хайрлагдах ийм зүйлийг хийх ёстой. Нөхрүүд яагаад иймд анхаарлаа хандуулдаг юм бэ гэдээ тиймхүү зүйлүүд бас битсэн байсан. Хэрвээ яг хөө энэ бол хоёр талтай л да. Та хэрвээ үнэхээр тэгж боддог бол би заавал юм хийх шаардлагагүй. Энэ хүн ч гэсэндээ надад ингэж хандах ёстой гэж байгаа бол хамаагүй та хийхгүй байж болно. Тэгээ таних юм ямар нэгэн байдлаар хийхгүй та яг ингээд одоогийнхоороо байгаараа ингээд хайрцаад явж хад нөхөр чинь таныг улмал илүү хайрлаад улмал илүү танд татагдаад байгаа бол хамаагүй тэрээс ямар ч асуудал байхгүй. Хэрвээ таны нөхөр улмал танаас хүндирээд улмал таныг хайрлахгүй танд гой сайхан үг хэлэхгүй улмал ингээд хоёр хайрцаа хүүтэн хүндээ тал руугаа яваад байгаа бол та өөрсөлт хийхээс өөр аргагүй болж байна гэдгийг сайн анзаараарай. Тэгээд тэгж явсараад нэг өдөр гинэл нэг нууц амраг бумар гарч ирэл те. Тэгээд нэг саалч нийлэх асуудал дээр тулчих үед ээ. Нөгөө талаасаа болохоор юу гэхээр эрэгтэй хүмүүс маань угаасаа байглаасаа их нэртэйгээ сайхан харилцах одоо энэ хайр сэтгэлийнхаа асуудлыг өндөр түвшинд авч явах ч гэдэм үү иймэрхүү чиглэлийн юм угаасаа сонирхлын татдгүй маа. Бид нэр угаасаа байглаасаа тийм одоо их нэр гэр үлээ авч явах хамгаалах
хариуцж авч явах тэдний хариуцлага гэж ухамсарладаг учраас тэднэр амьдралаа яавал илүү сайн болох вэ гэдэг дээр л бодно үхэж тэр харилцааг яавал илүү сайн төвшөнд аваачих вэ, эхнэртэйгээ би яавал илүү сайхан харилцах вэ гэдэг тал дээр ерөөсө тэдний анхаарал төвлөрдгөө шүү. Энэ бүр төрөлхийн тийм зан характерын ялгаа байгаа. Тэгэхээр зүгээр эмгтээчүүд манд л өөрснөө ингээд тодорхой хэмжээгээр өөрчлөгдөөд нэг багасаг юмнуудаа өөрчлөхийг энэ харилцаа бол маш гоё болоод маш гоё зөвлрүүд аягүй гоё болчих тийм аа. За тэгээ өнөөдрийнхэн подкастыг ингээд өндөрлөе. Дараагийн подкаст